Сайн байцгаана түүхэн жимээр нэвтрүүлгээ цэргийн гавьяаны одонд Хилийн техник 151 дугаар ангиас та бүхэндээ хүргэж байна. Сайн байцгаана уу түүхэн жимээр нэвтрүүлгийнхаа зочин амирт Хилийн техник 151 дугаар ангийн захирагч хурандаа ган эрднийг урьсан байна. За сайн байна уу? Сайн байна уу? Сайхан хаварч байна уу? Сайхан хаварч, та сайхан хаварч байна уу? Сайн таварч байна. Хилийн ангиудаар явна гэдэг бол түүхэн жимээр нэвтрүүлэх юм нэг зориг, чиглэл нэг талаасаа харагдаж байгаа боловч Хилийн цэргийн ангийнхны эгэл жирийн амьдралын хүний мөн чанар сайн сайхан талыг эгээн талаас нь харуулах гэж байгаа ийм сайн дурын нэвтрүүлгийг маань хүлээн авч бидэнтэй хамтран ажиллаж хагаад бүх хэлжтийнхаа өмнөөс бас баяр хүргэмээ. За баярлалаа танд. Түүхийн жимээр нэвтрүүлгийг бас би үзэж сонирхдаг. Ер нь хил хязгаарт амьдарч байгаа Монгол улсынхаа хэлийг халдшгүй дархан байдлыг хамгаалж байгаа хэлжтийн эгэл амьдрал энэ цэргүүдийн маань үйл ажиллагаатай холбоотой энэ сайхан нэвтрүүлэг хийж байгаад би маш их баяртай байдаг. Ер нь үзэх дуртай. Хил дагсан амьдрал хэлчин заяа гэдэг бол миний бодлоор бурхнаас өгөгдсөн өгөгдөл бас их азтай тавилан гэж би бодож байгаа. Яагаад тэгэхээр энэ олон хурандаа нартай уулзахад бүгдөө л чин сэтгэлээсээ энд амьдралаа зориулсан байгаа нь харагддгийг. Тэгээд өөрөө чинь хэлчин болсон тэр үеийг тэр сайхан залуу одоо 20 гаруй жил болцсон байгаа. Тэр сайхан залуу насн дээрээ би хэлчин болно гэсэн сонголтыг чинь сонирхол. Хэлчний гэрүүлд өссөн, төрсөн. Тэгээ миний аав насаараа одоо Хилийн цэрэгт ажилласан. Ээж маань ч бас Хилийн цэргийн ангид ажиллаж байсан. Ийм одоо үе дамжсан, удам дамжсан тийм хэлчин заставын бор хөхтэй байна шүү. За застав дээр байсан Хилийн анги дээр ч одоо байла. Тэгээд ер нь бол мэдээж одоо өдөр тутмал цэргийн хувцсан өссөн аавыгаа хараад ажилдаа гэж яарсан энэ хоёр ээж аав хоёроо хараад одоо хүмүүжгүй байх аргагүй л дээ. Тэгээд одоо цагтай ч юм уу, нартай ч юм уу өргөлжил яарсан одоо тэгж ингэж гэл гүйсэн л ийм л хүмүүс байсан. Ийм л орчинд би одоо өссөн. За тэгээд 96 онд ерөөс 18 настай одоо ерөнхий боловсролын сургуулаа төгсөөд цэргийн сургуулиуд конкурс өгөөд тэгээд одоо сургуульд 96 онд ороод 2000 онд төгсөөд офицер болоод ингээд Хилийн цэрэгтэйгээ одоо хувь заяага холбосон доо. Тийм одоо бусдын нэгэн адил Хил маач ерөнхий газрын даргийнхаа одоо тушаалаар заставын орлогч бас нь эхлээд өнөө хүртэл одоо ингээд ангийн загч хүртэл ингээд ажиллаж байна. Онцлог юм их бий. За яг товчхондоо гэх юм бол би энэ Хилийн техник 132 дугаар ангиас ажил амьдралынхаа бол гараа эхэлсэн. Тэнд одоо 9 жил ажилласан. Энд штаб дараа хүртэл ажиллаж байсан. Тэгээд сургууль соёлд яваад ингээд буцаж ирээд Хил хамгаалал байгууллага Хилийн албаны хилцэст бас ажиллаж байгаад Хилийн техник 184 буюу онгоны отрядын дараагаар бас ажиллалаа. За тэнд ч бас одоо газар орны болоод онцлог зүйл их бий. За тэндээс бас дараагийн томилтыг аваад Тэг 306 дугаар анги буюу Менингийн отрядд очлоо. Мөн тэрний газар орны онцлог тийм ээ усан хилтэй, буурны уртай ер нь бол одоо их өөрмөцөлдөө тал хэрийн отряд тийм ээ. Тийм ийм сайхан отряд. За тэгээд дараагийн дугаард одоо энд Хилийн техник 151 дугаар ангид ирэхийнхээ өмнөхөн Хилийн техник 311 дугаар анги буюу баруун түрүүний отряд гэж алдартай отряд бий. Тэнд одоо бас 4 гаруй жил ажиллаад ингээд ирсэн. За мөн одоо тэр газар маань хангай, говь, цөл, одоо намаг, шавар, ус, нуур одоо хосолсон газар орны хувьд ч одоо тэр за мөн одоо бусад зүйлээрээ бас өмнө ажиллаж байсан отряд ангиудаас маань онцлог зүйл их байсан. За эргээд таны саяны асуултанд бас хариулахад нэрээ одоо ингээд Улаанбаатар хүрээний төвийн одоо анги дээр ирж ажиллахад бас өвөрмөц юмнууд бий. Жишээлбэл одоо манай анги бол улсын хил хамгаалтын зохион байгуулалт тий улсын хил хамгаалтын зохион байгуулалт мэргэжлийн одоо сургуульд үйлдвэрлэлийн төвтэй тий яг хөө мэргэжлийн сургуульд үйлдвэрлэлийн төвтэй гэхээр тодруулж хэлэхэд бол үүн дотроо сургуулиуд байна. Одоо албаны нохой сургуулийн төв байж байна, жолооны сургуулийн төв байж байна, радистийн сургуулийн төв байж байна, хөгжмийн сургуульд байж байна, жолооны сургуульд байж байна. Мөн одоо гэрээд хэлждэг одоо сургах ийм одоо үндсэн чиг үүргийг одоо хүлээдэг.
За дараагийн дугаарт нь одоо хил хамгааллын ерөнхий газрын даргын одоо бэлтгэл хүч гэж одоо байх ёстой. Шаардлагатай үед одоо бэлэн байж үүрэг гүйцэтгэх ийм бэлтгэл хүчийг одоо сургад дадлгажуулах, бэлэн байлгах ийм үүргийг хүлээж байна. Мөн түнчлэн одоо хил хамгаалах байгууллагын хэмжээнд цэрэг халах, татах төв ажиллана. Дараагийн дугаарт нь хилийн ангиуд руугаа халагдах цэргүүдэд хүргэх, мөн одоо цэргийн албанд татгаж байгаа иргэдийг хүргэх ийм тээвэрлэлтийн үйл ажиллагаа зохион байгуулдаг ийм анги юм. Тэгэхээр одоо их л олон зүйл рүү одоо чиглэл нь орсон, тийм ээ, хилтэй, эвэл хилтэй, бүхэл зүйлүүд нь орсон ийм өвөрмөц анги л да. Одоо анги байгуулагдахтаа 1937 онд одоо холбооны салаагаар ингээ байгуулагдаж байсан. Ер нь холбооны хилийн 151-р анги гэсэн тодтолтой юм. Тэгээд энэ манай үндсэн чиг үүрэгтвэл удирдлагын холбоо зохион байгуулалтыг одоо хийдэг. Бүхэл одоо холбоо харилцааны асуудлыг одоо хийдэг тийм одоо онцлогтой. За мөн түншлэн одоо хил хамгаалах байгууллагын сургалт бэлтгэлийн одоо цогцлборын одоо хамгаалтыг бас зохион байгуулдаг. Тэгэхээр их л олон зүйлийн одоо чиг үүрэгтэй бол таарж байгаас. Минжийн цэнгэр хангаа энийг бол одоо олон ч хүн надаас асуудаг ямар газар байдгийг тийм ээ. Магадгүй одоо хүн бас тодорхой хэмжээгээр газар орныхоо байдал, байгаль цагаараа онцлогоос шалтгаараас очиод хүндрэлтэй тэр болгон хүн очиод байдгүй болохоор бас сонирхох нь аргагүй юм л да. Энэ ой тайгын одоо бүсийн отряд ангиудад бол манай Минжийн заставтай ойролцоо байгальтай тийм ээ, ойролцоо одоо сайхан застав харуулууд их биелдэ. Минжийн хангайд бол одоо албан үүрэг гүйцэтгэж байгаа бие бүрэлд хүний хувьд бол мөн одоо хашир одоо туршлагатай, итгэл даах үйц тийм ээ, сайн одоо офицеруудаа, сайн ажичтай, за мөн түнчлэн одоо түүнд алба хаах, хугацаа цэргийн алба хаагчтай одоо судалж ингэж үүрэг гүйцэтгүүлж байгаа. За нийгмийн асуудлын хувьд бол одоо энэ маань бас хүндэлдэг. Ер нь бол улиралд нэг удаа тийм ээ хангалт ахуйг нь одоо хөргөж өгдөг. За тэгээд зөвхөн л одоо бид нар чинь холбоо харилцаагаар л асуудлыг одоо мэдээллийг дамжуулж байгаа тийм ээ. Жишээлбэл одоо ямар нэгэн байдлаар одоо мэдээж амьдрал баян болохоор өвдөж зохиос эхлээ зөндөөлж болно. Тэ. За тэр болгонд одоо захиалгад одоо нислэгээр одоо очих жишээтэй. Тэ. За тэгээд одоо энд арга гэрийнхээ байдлаас шалтгаалаад ямар нэгэн асуудлаар удирдлагад одоо санал тавьсан тохиолдолд тэрний одоо аль болохоор шийдвэрлэх ахуй хангалтанд ч тэр ер нь ямар л одоо санал хүсэл тавина түүний 100% шийдэхин тулд одоо бид нар ажилладаг. Тэгэхээс ч өөр арга байдаггүй. Яг ингээд хилээр явсны хувьд мэдрэгдэж байгаа зүйлүүд олон байгаа. Тэгээд тэр сайхан хүний мөн чанар болсон хэлчихэд яа харахгүй одоо үнэхээр өндөр хувь тавилантай хүмүүс ингээд хэлчин бол морч юм шиг заримдаа бич хөвгчтчлээ л да. Тим зүйлүүд ажиглагддаг хэлчтийн мөн чанар миний энэ дүгнэлттэй санал нийлэх үү? 100% нийлнэ. Тэгэхээр хамгийн нандин эвдрээгүй зантай тийм ээ. Ийм хүмүүс бол хэлчихэд байдаг. Хамгийн гэгээлэг, хамгийн бүтээлч эх орны төлөө гэсэн цохилох зүрхтэй хүмүүс бол хэлчихэд байдгаа гэдэгт би бол одоо 100% итгэдэг. Тэгээ хэлчидтэй маш их итгэдэг. Ер нь одоо Монгол улсын оршин тогтнохын одоо үндэс чинь хэл шүү дээ ер нь. Тэгээ энэ 8252.6 км хэсгийг эмжиж суугаад хамгаалж байгаа гэдэгт одоо энэ бол одоо бахархууштай зүйл. Тангадын галсангүй хэлсэн шүлэг байдаг тийм ээ. Хил манаагүй эрэг гэдэг юм уу? Гал яга манаагүй эмийг эхнэр гэдэг юм уу гэдэг шиг тий. Мөн түнчлэн нөгөө бас хил мал гурав гэж бас нэг юм сайхан яруу найрагчин хэлсэн зундын дарж байгаа хэлсэн үг байдаг тий. Гэх мэтлэн ингээд бодохоор ерөөсөө хил хязгаар гэдэг бол улсын оршин тогтнох үндэс. Тэгээ үүнтэй холбоотой тэр алс буйд газар хязгаар нутаг сууж байгаа хэлчдийн одоо сэтгэлгээ тийм ээ. Энэ нинжин сэтгэл одоо хүний дээд бол одоо тэмдэл байдаг гэж би боддог. Ер нь бусдад зөв ойлгуулахаас гадна тэргүй хилчид гэдэг энэ ариун нандин нэрээр овголж байгаа хүн бүхнийг Монгол улсын иргэд ойлгодог. Энэ бол одоо мэдээж энэ улс үндэстэн бий болсноос эхлээд л одоо хил хязгаараа манах энэ ариун үргийг хүлээж исэн. Тэгээ өнөөгч хүртэл одоо энэ үргийг тасраагүй, түүх тасраагүй тий ингээд байгаа учраас энэ бол дахиж одоо тийм ээ энэ бид тийм хүн юмаа гэдгийг
дахин давтаж хэлэх Зүгээр арга. Илэрхийлэх арга. Заавал ойлгох шаардлага байхгүй. тэртээ хилчид гэдэг бол ямар өөрөгтэй, ямар хүмүүс вэ гэдэг нь одоо тэр чигээрээ одоо Монголын ард түмэн бол мэддэг. Энд олон мянган залуус үүргээ гүйцэтгсэн. Олон үе дамжсан генерал офицерууд үүргээ гүйцэтгсэн. Тэдний одоо тийм ээ ах トゥ амраг садан аав ээж тийм ээ үр хүүхдүүд нь залгам шалаа болоод ингээд байгаа учраас энийг заавал яг тийм гэж хүн болгонд гэх юм уу хэл тайлбарлах шаардлага болов гэж би боддог юм. Яг энэ орчин үеийн хэл хамгаалах байгууллагын шинжилэл тийм ээ үүнтэй холбоотой авч хэрэгжүүлж байгаа бодлогын хэмжээнд ч юм уу энэ юмнуудыг бол тухай үед нь бас сурсчлах ийм ажил бол зохион байгуулсан ойлгомжтой. Тэрнээс заавал одоо хилчдийн энэ ийм амьдралтай ийм хүмүүсэд нэг бүрслэн тооцох бол шаардлагагүй. Энэ бол тэргөө бичигдээгүй хүнд ойлгогдох асуудал гэж би боддог. Мэдээж энэ хилийн аюулгүй байдалтай нэгдүгээр тал санаа зовно. За хоёрдугаар одоо бие бүрэлдэхүүн болон мөн хэдэн бор цэргүүдэл одоо хамгийн түрүүнд санаа зовно. Та бодлоо өнөөдөр 300 гаруй километр тэр зөвхөн онгоцоор нисдэг газарт тэнд байж байгаа алуу хааж байгаа хэдэн бор цэргүүд маань ямар байгаа бол доо гэдэг хоног тутам бодож явах хэрэгтэй. Тэр одоо хариуцсан хэсгээр маань цаанаас нь янз бүрийн одоо тийм ээ эсэргүү одоо санаатан тийм ээ зөрчихвээ гэдэг дээр санаа зовно. Ер нь одоо ингээд бодоод хахад түүхийн талаасаа тэр 1953 онд хязгаарын цэргийг одоо татан буулгаад тэгээд дахин байгуулсан шүү дээ. Энэ бол одоо хил байж байгаа тохиолдолд хилчид зайлшгүй байх ёстой юмаа гэдгийг одоо мэдсэн тий тухайн үеийн одоо хилийн нөхцөл байдалч одоо шаардсан гэж үзэж болно. Тэгэхээр ерөөсөө хилчид бол зайлшгүй салшгүй нэг зоосны хоёр тал гэж ойлгох хэрэгтэй юм байна. Тий. Тэгвэл одоо харьцангуй одоо тайван байгаа Монгол улсын хил одоо тайван байгаа учраас бас санаа зовох асуудал бол багасч л байна. Тэгээ нэгдүгээр төлөв хүн шүү дээ. Ер нь бол бие бүрэлдэхүүн хэдэн бор цэргүүд маань хамгийн түрүүнд санаа зовох асуудал шүү дээ. Тэгээ тэрнээс одоо аль үйл ажиллагаа явагдаж байгаа энэ ах үе төвчлөлтэй холбоотой энэ бусад асуудал хоёрдугаар асуудал. Тий. Нийт хилчид та бүхэндээ эрүүлэн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж хилийн тэнгэр цэлмэг хилчдийн мэлми тунгалаг байх болтугай.
Хилийн техник 151 дугаар ангийн мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвөнд хил хамгаалах ерөнхий газрын сургалтын хилцэс хүний нөөцийн хилцээс гаргасан бие бүрэлдэхүүнийг мэрэгшүүлэх давтан сургах хөтөлбөр төлөв гардаг. Авах төлөв мөн жил болгон гардаг. За үүний хүрээнд бол энэ төлөвийг удирдлага болгон хил хамгаалах байгууллага болон одоо хилийн анги салбар харуул дээр одоо ажиллахад анхан шатны нэгжид ажиллах бүрэлдэхүүнийг бол бэлтгэдэг байж байгаа. За үүнийхээ дагуу бол мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвөнд 6 чиглэлээр сургалтын үйл ажиллагааг явуулдаг байж байгаа. 6 төрлийн сургалтын төвтэй албаны нохой сургалтын төв, морин мэтгэлийн сургалтын төв, хөгжмийн сургалтын төв, авч холооны сургалтын төв, гэрээт сургалтын төв, за холбооны сургалтын төв гэсэн ийм 6 төрлөөр сургалтыг явуулж хил хамгаалах байгууллагын одоо хамгийн анхан шатны нэгжээр ажиллах ийм ажиж албаа агчдыг бэлтгэдэг ийм байгаа. За энэ хүрээндээ бол та бүдгийг бол одоо манай мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн сургалтын төвүүдийн үйл ажиллагаатай танилцахыг та бүдгийг урьж байна. Албаны нохой сургалтын төв нь 1975 онд нийгмийн аюултай сумлах сайдын тушаалаар анх удаа байгуулагдаж байсан түүхтэй. За ер нь түүхэн төвчийг нь авч үзвэл 1985 онд Хилийн ба дотоодын цэргийн 0267 дугаар анги нэртэйгээр Төв аймгийн дүн суманд байгуулагдаж энэ бол албаны нохой сургалтын төвийн хамгийн оргил үе байсан. За жилдээ дунджаар 300 орчим нохойг сургаж гаргадаг байсан байна. За тус албаны нохой сургалтын төв 1998 онд одоогийн буурин дээр байгуулагдаж өнөөдрийн хүртэл үйл ажиллагааг явуулж байна. За эрлийн тусгай ажиллагааны харуул хамгаалтыг гэсэн үндсэн 3 чиглэлээр 7 өдрийн нохойг одоо албан сургаж дадлагдуулж хил хамгаалтанд ашиглаж байна. Албаны нохойг хил хамгаалтанд ашиглах зорилгоор орчин нөхцөлийн сайжруулах зорилгоор одоо нохойн үржлийн байрыг шинээр догчуулан албан үйл ажиллагаанд ашиглаж байна. За мөн түүнчлэн нохойг усанд оруулах өрөө, бие бүрэлдэхүүнийг усанд оруулах өрөө, за нохойн эмнэлгийг одоо догчуулж бүрэн ашиглалтанд оруулан албан үйл ажиллагаанд ашиглаж эхэлж байна. Тус албаны нохой сургалтын төв нь 2013-оноос 2020 онд бол 200 гаруй нохой хөтлөгчийн албаны нохой хамт бэлтгэн гаргасан. За үүнээс бол хилийн болон хил эрчмийн дэглэмийн зөрчил, хилээр нэвтрүүлэхийг хоригдсон бараа эд материалыг илрүүлсэн 10 гаруй одоо нохоонууд бол байдаг. За үүнээс бол цухус дурдах юм бол хилийн 311-р ангийн сайз дуудахтай нохой бол одоо 20 гаруй удаагийн хилийн болон хил эрчмийн дэглэмийн зөрчлийг бол илрүүлсэн. За мөн хилийн 0243 дугаар ангийн ноор дуудахтай нохой бол 20-од одоо хилийн зөрчлийг, хилийн болон хил эрчмийн дэглэмийн зөрчлийг илрүүлж бид нар бол одоо тэр нохойг бол одоо онц хэлчин гэж өргөмжилж ингэж дууддаг байгаа. За мөн төрийн болон тусгай хилийн 311-р ангийн жак гэж дуудахтай нохой бол ховор олдруулах одоо бурхныг цагдаагийн байгууллагатай хамтран одоо хайсны үрдэнд олж илрүүлэн гэж эзэнт нь буцаа гэсэн ийм томоохон амжилтууд бол байдаг. За манай цэргийн үлийн өргөжмийн сургалтын төв маань анх 1996 онд Хилийн цэргийн командлагчийн тушаалаар 13-аас 15 насны 8 хөгжмийн сурагч 3 одоо багштайгаар үүсгэн байгуулагдаж байсан. Ангийнхаа үйл ажиллагаанд соёл хүмүүжлийн үйл ажиллагаа, ёслол хүндэтгэлийн үйл ажиллагаанд оролцох хил хамгаалах ерөнхий газрын хэмжээний ёслол хүндэтгэлийн үйл ажиллагаанд үүрэг гүйцэтгэх зорилготойгоор ийм хөгжмийн тусгай тасаг зохион байгуулагдаж байсан. 1998 оноос тус тасагт нэмэлт одоо үүрэгт нэмэлт өөрчлөлт орж Хилийн цэргийн ангиудын үлдээ хөгжимчдийг анхан шатны сургалтыг зохион байгуулахаар одоо нэмэлт үүрэг чиглэлээ 1998, 1999, 2000, 2001 онуудад үлдээ хөгжмийн анхан шатны сургалтыг зохион байгуулан одоо нийтдээ 150 гаруй хөгжмийн одоо сурагчдыг бэлтгэж гаргасан байдаг. Тэр нь болохоор тухайн үеийн одоо Хилийн отрын ангиудын үлээр хөгжмийн одоо сурагч хөгжимчдийг одоо тухайн үедээ цогцорноос бэлдэж исэн арга хэмжээ болсон байдаг. Ингээд 2011 онд тус ангид мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв гэж байгуулагдсан 6 салбар сургууль одоо байгуулагдсан. Энэний нэг нь тус ангийн үлээр хөгжмийн салааг түшиглэн цэргийн үлээр хөгжмийн сургалтын төв нэртэйгээр зохион байгуулагдаж 15 одоо хөгжимчин ахлагч, дадлагын багш, 3 офицерын оронтойгоор одоо манай яг энэ одоо өнөөдрийн байж байгаа мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн цэргийн үлээр хөгжмийн сургалтын төв маань үүсэн байгуулагдсан. Үүрэг чиглэл нь бол хил хамгаалах байгууллагын хэмжээнд үлээр хөгжмийн сургалтыг үе шаттайгаар зохион байгуулах, хил хамгаалах байгууллагын хэмжээний ёслол хүндэтгэлийн үйл ажиллагаанд үлээр хөгжмөөр үйлчлэх, Улаанбаатар хүрээний одоо хөгжмийн үүрэг гүйцэтгэх юм чиглэл үндсэн одоо чиглэлтэйгээр
зохион байгуулагдсан юм байдаг. Үүний дагуу одоо үнд цүүргийнхээ хүрээнд Хилийн отряд ангиудаас болон хуваараа суралц хүсэл гаргасан иргэдээс үлээ өргөжмийн сургалтыг 2012, 2014, 2015, 2017, 19 онуудад амжилттай зохион байгуулж нийтдээ 200 гаруй хөгжмчин бас бэлтгэн гаргасан байдаг юм аа. Энэ бол одоо өнөөгийн хил хамгаалах байгууллагын Хилийн ангиудад ажиллаж байгаа хөгжмчдийн дийлэнх нь одоо цус сургалтын төвөөр дамжиж мэрэгжил эзэмшсэн байдаг аа. Байгууллагын авч жолооны сургууль маань бол энэ Хилийн тэг 151-р ангийн бүтэц харийн хамт 2011 оноос үйл ажиллагаа явуулж байна. За манай Хилийн цэргийн авч сургууль маань бол үндсэн чиг өөр болохоор Хилийн хамгаалах байгууллагыг Хилийн анги салбаруудыг одоо мэрэгжлийн жолооч техникчдээр хангах ийм чиг үүрэгтэй байдаг юм. За бусад сургуулиас онцлог зөвлөгөө юу байдг вэ гэхээр хил хамгаалах байгууллагад ашиглагдж байгаа одоо янз бүрийн техникүүдийг автомашин техникүүдээр ажиллахад одоо бага мэргэжлийн бэлтгэдэг ийм онцлогтой. Ер нь манай хил хамгаалах байгууллагын авто сургууль маань бол 1970-аад оноос эхэлтэй. Тэр үед манай Хилийн цэргийн авто батальон гэж байлаа. Түүнийхээ нэгжид одоо сургалт явуулдаг. Одоо хуучнаар бол батлан хамгаалах туслах нийгэмлэг гэж байсан. За тэрний хөтөлбөр одоо агуулгаар сургадаг байсан. Одоо бол сургалтын агуулга одоо хөтөлбөр нь бол баг зэрэг өөрчлөгдсөн. Тэ. Цэргүүдээс авч сургадаг хуучин тийм тогтолцоотой байсан бол одоо гэрээд хэлжтэйс за мөн одоо иргэдээс өөрийнх нь сонирхол за мэрэгжлийн чиг хандлагаас нь хамааруулад тодорхой сонгон шалгуулалтанд оруулаад за ингээд ийм тэнцсэн усуудыг авч сургаад за мэрэгжлийн шалгалтанд бас одоо оруулсны дараа тэнцсэн усуудыг төгсгөөд ингээд хамгаалах байгууллагад хүний нөөцийн одоо хэлтэст хүлээлгэж өгдөг. За ийм үйл ажиллагаа эрхэлдэг юм аа.
За цэргийн говьнуудад Хилийн техник 151 дэх анги мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв мөрөн бэлтгэлийн сургалтын төв гэж байдаг. Манай мөрөн бэлтгэлийн сургалтын төв нь бол хил хамгаалах байгууллага бага мэрэгчлэлтэн бэлтгэдэг ийм онцлогтой сургууль байгаа. За манай мөрөн бэлтгэлийн сургууль нь хил хамгаалах байгууллагын Хилийн застав харуулын ахлагч гэрээд хилчд болно. Манай застав харуулын албаны мордыг сургаж бэлтгэхээр онцлогтой байгаа. Энэний маань ач холбогдол нь юу юм гэхээр Хилийн цагийн байдал үүссэн үед хилчид болон хилчдийн маань унлага хэрхэн бэлтгэгдсэн байх вэ гэдэг талаар сургаж бэлтгэдэг байгаа. Энэ жишээлбэл нэг хоёрхан жишээ хэлье. Жишээ нь Хилийн цагийн байдал ингээд тодорхой мэдээлэл авагдаад яг Хилийн зөрчил гарч болцсоо гэсэн мэдээлэл авагдах үед бол хилчин маань унлагтайгаа хэрхэн яаж тактик ажиллагаа, ямар тактик ажиллагаа боловсруулж хил зөрчичийг илрүүлэн саатуулах вэ гэдэг талаар бэлтгэл сургалт хийж сургаж бэлтгэдэг байгаа. Үүний жишээ нь бол одоо Хилийн нууц манай олон хаалт манай томилоход одоо жишээ морио одоо хэвтүүлж морьтойгоо мөн хил зөрчичээс нуугдаж хил зөрчичийг отолт хийж ингэж илрүүлж саатуулдаг нэг жишээ. Нөгөө жишээ нь болох юм бол байгалийн саад бэрхшээлийг даван туулах зорилгоор хилчдийн мамөр одоо хэрхэн байгалийн саад бэрхшээлийг яаж даван туулах вэ гэдэг үзүүлэлтээр одоо дэлхийн тэмдэгт өргөн хэрэгжиж байгаа сонгодог морь спорт гэж бай. Энэ талаар саад тариалтын спортыг бас өргөн хэрэгж төлөхөө сургаж бэлтгэдэг байгаа. За манай сургалтын програмд одоо радио телеграфаас гадна одоо холбооны техник хэрэгслийн ашиглалт мөн компьютерийн хэрэглээ хичээлүүдийг давхар үздгээр онцлогтой. За тэгээд мөн одоо холбоочийн үнд шаардлагатай болон одоо холбоо зохион байгуулагч шаардлагатай бит үзүүлэнгүүдийг ашигладаг. За яг холбоочийн үнд шаардлагатай багаж техник хэрэгсэл яг холбоочийн үнд одоо өөрт нь байх ёстой багаж техник хэрэгслүүд, шилэн кабелийн төрлүүд, нарны зайн үүсгэрүүдийн ашиглалт, хэрэглээ, торон холбоо одоо торон саадын ашиглалт гэх зэрэг одоо бит үзүүлэнгүүдийг сургалтандаа ашиглаж байна. Сайн бяцгаана түүхэн жимээр нэвтрүүлгийн хазарчин аймарт Хилийн техник 151-р ангийн ахлах төсөлөгч дэлхийн аваргын мөнгө хүрэл медальт буян тогтгоогоо урьсан байна. Хилчин бүсгүүчдийн таларгийн сайхан нэвтрүүлэг хүргэдэг түүхэн жимээр гэдэг нэвтрүүлгийн зочин аймарт өөрөгч нь урьсандаа баяртай байна. Аас твд ийм сайхан одоо бүсгүй мөнгө хүрэл медаль тэр үтгээд бүсгүүчүүдээс ерөөсөө аваагүй байхад энэ Хилийн техник 151-р ангиас өөрөө энэ сайхан медалийг ингэртээ зүүж хилчдийнхаа зөвхөн энэ ангийн биш хилчдийнхаа бахархал болсон монголчуудынхаа өмнөөс баяр хүргэе. Баярлалаа. Анх холбоочин болсон түүхээ эргээд одоо ингээд дэлхийн аваргын мөнгө хүрэл медаль болсонтой ингээ харьцуулаад үзэхээр анхны мөрөөдөл юу байсан бэ? 2004 онд холбооны сургалтын төвийг төгсөөд Хилийн 0129-р ангиас ажил амьдралынхаа гарааг эхэлж исэн. Тэнд холбоочноор очиж ажиллаад гэр бүлийн хүнээ дагаад хил рүү явсан. Тэгээд тэндээ холбоочноор ажилласан. Очоод ажил хөдөлмөр рүү хийгээд ер нь бол холбоо өөрөө ер нь их чамбай байхыг шаарддаг. Хүнээс нэлээд их юм шавхчээж, уур чадвар шавхчээж, чанартай холбоо гарч ирдэг. Холбоо сайн байж удирдлагын үйл ажиллагаа хурдан, шуурхай, найдвартай, нууцлалтай гэж явдаг. Тэгээд холбоонд бас нэлээд мэргэжлийн өндөр түвшин шаарддаг учраас бас нэг хүний доор орохгүй бас нэг залуучуудтай зэрэгцээд бас ажил мэргэжлээ сайхан эзэмшчихэл гэж бодсон доо. Анхны бодол. Тий. Ажилдаа л ер нь тэгэл яг бас нэг зэмлэл хүртчихэд тахааргүйгээр байхыг л ер нь ирмэлцэжсэн да. Тэгээ яг Хилийн 0151-р анги шилжиж ирснээс хойш энд дадлагын багшаар ажилд орсон. Тэгээд багш байгаа учраас бас багшилж байгаа учраас арай залуучуудаас алхам дээгүүр явах нь бол ойлгомжтой болсон. Тэгээд радио спортоор хичээллээд алхам алхмаар ахаад явхаар ерөнхийдөө бол бас нэг жоохон боломжууд нэгдсэн сайхан хамт олон бас өгж байгаа боломж бол байсан байж дараа мэдээж. Унгар улсад зохиогдсон өндөр орны телеграфын дэлхийн аваргаас хүрэл медаль авсан жил 2017 онд. Анх дэлхийн аваргын ямар тэмцээнд анх оролцож байсан тэмцээн анхны одоо сэтгэл догтлол одоо ингээ харахаар 2011 онд холбооны бүгд найрамдах Герман улсад болсон тэмцээнд анх очиж оролцож байсан. Тэгвэл багш ер нь бол зүгээр юугаач мэдгүй л явцсан л та. Багш бол за яг очиод үзгээл тэгээ бас
дэлхийн залуучууд ямар байдгийг очиод нэг сонирхыг л тэгэл дагаж явал ороод бас боломжтой юм байна. Тэгэл нэг 5 жил бэлтгэлээгээл очиод. Яг бас нэг жоохон эдийн засгийн боломж өсөө төр жоохон өнжөөл явал. Тэгтээ бас бусад спортыг бодвол харьцангуй бэлтгэл их шаарддаг, цаг хугацаа их шаарддаг учраас жоохон өнжих бас юу гарна л та. Тийм хамт олондоо хамгийн түрүүнд баярлалаа гэж хэлэх ёстой. Дахин явж ирснээсээ хойш олон удаа хэлж байгаа. Баярлалаа гэж хэлье. Сайн байцгаана уу? Түүгийн жимээр нэвтрүүлгийнхаа зочин аймарт Хилийн техник 151-р ангийн ахлагч олон улсын хэмжээний мастер чин зэргийг урьсан байна. Хилийн 303 дугаар тусгай салбарт очсноор Онолбек, Нүрбек, Батцөмбөрл гэх багшуудын удирдлаганд ор хичээлж кикбокс, сандабокс, мутай гардан талан гэх төрлүүдээр хичээлж Хилийн хол байгууллагын нэр дээрээс Азийн аварга, Дэлхийн аварга, Евразийн аварга, Улсын аварга гэх тэмцээнүүдэд оролцож чамгүй амжилт гаргаж ирсэн. Монгол Улсын аваргад 6 төрүүлж бусад амжилтууд байгаа. Евразийн аварга шалралт тэмцээний хүрэл медаль, Азийн аваргын алтан медаль, хугацаа цэргийн албыг Хилийн техник 98 дугаар ангид алба хаагаал хилчин өвцөөр хилчин ахлагч Хилийн цэрэг Монгол улсын хил хамгаалах над их бахархалтай санагдсан. Ир хүн болсон хилчин хүн болно гэж бодож тэгээ Хилийн цэрэгт ахлагчийн бүрэлдэхүүнд 2013 оноос орж ажиллаад одоо хүртэл ажиллаж байна. Хилчин хүний бахархалтай зүйл олон байдаг ахaltaа. Тэгээд Хилийн цэргийн ангийг энэ Хилийн амьдралыг сонгосноо одоо юу нь сайхан байдаг өөрт чинь. Манай аавын дүү надтай их дотн өссөн л дөө. Тэг турандаа лаасрын гэж хүн байдیں۔ Тэгээд яри албаны дарга байсан уу? Тий. Тэгээ багасаа лаасрын ахыхаа сунжиг хараад хичээлдээ явж байгаа өглөө босоод хувцас эндүүдж байгаа угааж байгаа цэргүүний тэр байгаа байдлыг хараад надад их таалагддаг. Тэгээ ер нь хүүхэд байхасаа л ер нь цэргүүн болъё гэж их боддог байсан. Тэгээ цэрэгт халах голын өтрөд оч цэргийн алба хаагаад тэгээ цэргийн хүн бол Хилийн цэргийн хүн болох. Анхдаа яг миний шавнар гэх юм бол би чи 2017 оноос хойш дасгалжуулагч болоод тэгээ яхаа өөрөө тэмцээн уралдаанд давхар орно. Тэгээд давхар бас хүүхдүүд бэлдээд улсын аварга болсон 4-5 хөшөө байгаа. Одоо эхнээсээ дэлхийн аваргын хүрэл медаль авсан манай шавнар дондаас тийм залуу байгаа. Улааны спорт нь бол өөрөө тийм айгүй хүнд спорт. Яг ирэх хүмүүс, яг эмэгтэй хүмүүс хичээлдэг. Гэхдээ яг ирчүүдэд тийм зориулагдсан спорт гэх юм уу? Одоо дээр үеэс тулалд нь нэг эсрэг талаа ер нь ялан дуусгана гэсэн тийм дайн байлдааны л юутай. Тэгэхээр энэ цэргийн хүн бид нар хилчийн хүмүүс одоо бид нартэй айгүй тийм ойрхон тийм спорт гэж би одоо үздэг штэ хувьяасаа. Тэгээ яг цэргийн гардан талаан одоо кикбокс, сандабокс одоо энэ олон тулааны урсгал, карате гэдэг энэ юм байгаа шүү. Тэд нар чинь болохоор ийм байхгүй юу? Гардан тулаан одоо энэ бусад энэ гардан тулааны спорт чинь өөрөө тийм айгүй тийм хүнд спорт. Яг эр хүнээс одоо яг эмэгтэй хүмүүс хичээлдэг ч гэсэн яг эрэгтэй хүнээс одоо төсвөр төвчээр эр зөрөг, оюун ухаан гэд бүх тийм юмыг шаардж яадаг спорт болохоор яг нь теннис, волейбол, яг шатар гэдэг энэ спортуудыг бодвол арай тийм бүх зүйлийн авьяасыг шаардсан спорт байхгүй. Гофрийн клуб маань болохоор ангийн аврал шалруулах гардан талааны тэмцээн, цаашлаад хил хамгаалах байгууллага, сонгоо ярихын дүүргийн цэргийн наран цэргийн хүрээний аврал шалруулах тэмцээн зохион байгуулах, явандаа улсын аврал шалруулах тэмцээн хүртэл зохион байгуулна гэсэн бодолтой байгаа. За бид бол одоо хил хамгаалах байгууллагад шаардлагатай байгаа баг мөрчлөлтөн бол бэлтгэдэг. Үүгээрээс одоо бас онцлог байдаг ангилтаа. За баг мөрчлөлтөн гэдэг маань одоо хил хамгаалах байгууллагын хил хамгаалах үйл ажиллагааг явуулахад одоо дэмжлэг үзүүлэх зорилгоор бэлтгэгдэх баг мөрчлөлтөнгүүд. Энд бол одоо мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв гэж байна. Эндээ бол бид одоо 6 чиглэлээр сургалт явуулдаг байгаа. Үүнд бол одоо холбооны сургууль, жолооны сургууль, за гэрээ дэлчин бэлтгэх төв, албаны нохойн сургалтын төв, морин бэлтгэлийн сургалтын төв, за цэргийн үлээ хөрвүүлжмийн сургалтын төв гэсэн чиглэлүүдээр сургалтыг явуулдаг байна. За энэ бол одоо бидний бие бүрэлдэхүүний болон хугацаа цэргийн албаа агчдын сургалтын танхим байна.
За сургалтын танхимаа бид яаж тогтчулсан бэ гэвэл одоо хамгийн гол нь амьдрал дээр гараад хэрэг болох. Сургалтад одоо энэ танхимд заасан зүйлээ баттгаж мэдүүлэх юм одоо зорилгоор амьдралд ойртуулж хийсэн ийм сургалтын танхим байгаамаа. Та бүхэн бас анзаарч харж байгаах. Энд бол одоо бод малын тамганы төрөл, бог малын одоо шүдлэгээ, ийм малын зүсийн талаар одоо бүхий л одоо амьдралд хэрэгтэй, хилчид маань хэрэгтэй байдаг одоо энэ зүйлсийг бол одоо гаргаж тавьсан байгаамаа. Ингээд жишээ нь одоо гэхээр одоо нөгөө тайлбарлаж хийх ерөөсөө болчихгүй. Тийм. За жишээ нь бол одоо ингээд малын зүсний талаар бол ямар зүсмийн мал байдгийг, ямар юу гэж зүсэлдгийг монголчууд өөрсдөө хэрхэн зүсэлдэг талаар бол зураг тайлбартай болон мөн малын мөр хэрхэн гардгав. За энэ нь бол одоо амьдрал дээр яг одоо хилчид маань хамгийн түрүүнд нэм түрүүнд одоо тулгардаг асуудал. Энийг бол одоо яг одоо бодит байдлаар үзүүлсэн ийм үзүүлэнгийн танхим байгаамаа. Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Төвөгийн жимээр нэвтрүүлгийг үзэж суугаа эрхэм үзэгчид та бүхэндээ болон генерал, офицер, цэрэг төрөөж энэ цаг мөчид улсын хил дээрээ алуу хааж байгаа эрхэм хилчид та бүхэндээ 83 жилийн түүхтэй Хилийн 151-р ангиас мэдчилж байна. Хилийн техник 151-р ангийг тасралтын 22 жил удирдсан. Өөрөөр хэлбэл 1990-ээс 2012 оны хугацаанд тасралтын 22 жил удирдсан эрхэм хүн бол Монгол Улсын гавьяат холбоочин шилдэг менежер, доктор, профессор бэлтгэл хурандаа Цэрэндорж гоё юм аа. За энэхүү хүндэтгэлийн болонд одоо энэ Цэрэндорж хурандагийн эзэмшсэн мэрэгжил, ажилласан одоо ажлын туршлага, за шагнал урамшууллыг харуулсан. За мөн одоо хүүхэд ахуй, сонсогч ахуй, за ажлын гараагаа анхны томлолт, за нэгэн тангараг доор одоо нэгдсэн анд нөхөд, за ангийн андууд, он жавууд гэх мэт одоо түүхэн зургнуудыг харуулсан. За мөн одоо тухайн үед одоо ажиллаж байхдаа авсан шагнал урамшууллууд, за мөн гадаад харилцааны чиглэлээр ажиллаж байсан зүйлсүүд, амар чөлөө цагаараа ажиллаж байсан амарч байсан одоо энэ түүхэн зургнуудыг харуулсан байна. За мөн одоо тэр хүний тухайн үед одоо
авч исэн шагнал урамшлууд, гадаадын олон байгууллагуудаас өгсөн бэлэг дурсгалын зүйлсүүд энэ одоо зүйлсүүдийг дэлгэн харуулсан байна. За өөрөө доктор профессор хүн одоо бидний менежмент гэдэг одоо цуврал номнуудыг гаргаж одоо энэ тэр номуудын дээдсийг одоо энд дэлгэн тавьсан байна. Хил хамгаалалт байгууллагаас нийт одоо 40 гаруй доктор турсан байдаг. За энэ тус ангийн өдөржсэн тэрэн дурж хорондоо хил хамгаалах байгууллагын удирдлагын арга барилыг боловсронгуй болгох сэдвээр эрдмийн зэрэг хамгаалж доктор профессор цол одоо хүртэж ирсэн. 2010 онд одоо хүртэж ирсэн ийм одоо эрдэмтэн судлаач одоо ийм хүн байна. Би 1974 оны 6 дугаар сарын 11-ний өдөр энэ ангид чин зэрэг орж ирсэн үеэс эхлээд энэ ангийн одоо үндсэн үүрэг болсон холбооны агаарын багнад шугам байгуулах ажлыг 30 хэдэн жил хийж үтгэлээ. Энэ хугацаанд Хилийн цэргийн утсан холбооны үүслийн тухай товчхон дөрдөө. Хилийн цэргийн утсан холбоо энэ анги 1937 онд Арадистийн төр сургууль нэртэйгээр байгуулагдаад 1940 онд тус одоо энэ Арадистийн төр сургуульдаар сурагчдын тоог нэмээд 40 хүний бүрэлдэхүүнтэй шугам барилгын салаа гэж анх энэ ороод байгуулагдчихжээ. Тэгээ энэ одоо цалааны хүчээр одоо Хилийн пунктүүд, Хилийн отрядуудын хооронд утсан холбоо тавих ажил үргэлжилж нийтдээ 6000 гаруй километр шугамыг байгуулсан байдгийг. Ингээ 1953 онд Хилийн цэрэг татан богдоход уг одоо холбооны агаарын шугамын үйл ажиллагааг бүрэн зуусгаад холбооны яамд албан ёсны гэрээгээр 3% гэрээ хийж холбооны яамд албан ёсоор хүлээлгэж өгсөн байдгийг. Энээс хойш уг одоо үйл ажиллагаа тасарч явж хагаад 1976 онд улсын Хилийн цагийн байдал хурцсаж хятад улсаас манай улсад үзүүлэх нөлөөлөл ихссэн. Хилчин холбоочдын дунд зайлшгүй одоо утсан холбоо хэрэгтэй болсон учраас 1976 оны 6 дугаар сард холбооны хилцээний дараа Хилийн цэргийн холбооны хилцээний дараа байсан Аннандын Дашны гэдэг хүнээс санаачилгаар зөвхөн холбоо улсын тусламжтайгаар одоо Хилийн цэргийн утсан холбоо байгуулах ажлыг хийсэн юм аа. За энэ ажлыг хийж эхлэх үед би ахлах цолтой шугамын техник гэдэг албан тушаалаар томилогдож энэ ажлыг би нийтдээ 35 жил одоо хийж үзчихсэн. За энэ хугацаанд бол Хилийн отряд заставууд Хилийн 12 отряд нийтдээ 81 заставд утсан холбоо кабель шугам тавьсан. За энэ Хилийн цэргийн утсан холбоо отряд заставуудыг холбоожуулах энэ утсан холбоо тавих ажил зөвхөн агаарын шугам тавиад зогсоогүй кабель шугам тавих ажил давхар хийгдэжсэн юм аа. Энэ кабель шугам хийгдэх ажилд одоо мөн ялгаах зөвхөн толгойд улсын тусламжтайгаар кабель тавих төхөөрөмж орж энүүний жолоочоор нь одоо Зузааны ядмаа гэдэг хүн кабель тавигчийн жолоочоор ажиллаж нийтдээ 8 отрядын 300 гаруй километр газарт холбооны кабель шугам тавьсан байдаг. За энэ хугацаанд одоо манай дайчид бол үнэхээр энэ ажлын төлөө өдөр шөнө нойр хоол цаг агаарын байдлыг харгалзахгүйгээр зүтгэж явсан. Тэр одоо дайчин нөхдүүдийн минь одоо дурсамж хүндэтгэлийн одоо зүйлүүд одоо миний энэ ардталд байгаа самбардаар бишийтэй байна. Энэ хугацаанд одоо Хилийн цэргийн командлагч ангийн удирдлага бие бүрэлдэхүүний одоо тусламж дэмжлэгтэйгээр бидний энэ ажлыг одоо хугацаанд нь хийж үзэхийн төлөө үүлийн 2 сард гэрээсээ гараад намрын 10 сарын сүүлчээр орж ирж ингээ бүх ажлыг бол одоо цав зүйлээ цаг ханаар харгүйгээр ингэж хийж үзчихсэн ийм түүхэн уламжлалтай байгаа. Нийтдээ бид нэр одоо Хилийн цэргийн хэмжээнд энэ утсан холбооны шугам сурын ороод байгуулагдсанаас хойш 3800 гаруй километр холбооны агаарын шугам 400 гаруй километр кабель шугам тавьсан ийм түүхэн уламжлал байдаг юм аа. Цэргийн гавьяаны улаан түгээн хотод Хилийн цэргийн 054-р ангийн үндсэн үүргийн нэг болсон шугам барилгын сурын ажлын ороотын үйл ажиллагаа үйл амьдралыг харуулж тайлбарлая. 1976 оноос 1998 оны хугацаанд одоо Хилийн дагуу тавигдсан утсан холбоо нь 12 анги 81 заставыг хамарсан ийм кабель болон агаарын шугам тавигдсан юм аа. Манай ангид 2012-оос 13 онд манай ангийн захирагчаар ажиллаж байсан. Өнөөдөр хил хамгаалах эрхийн газрын дарга буюу Хилийн цэргийн командлагчаар ажиллаж байгаа манай бригадын генерал Бямбсран. За Монгол улсын цагуурын гавьяат ажилтны цэрэнд орж
Монгол улсын аж үйлдвэрийн гавьяат ажилтан Эрдэнэ. За Монгол улсын гавьяат жүжигчин Цэрэн Долгоргой. За Монгол улсын гавьяат хуурхайчин Долгоржив. Монгол улсын малын гавьяат эмч Содон Даржаагаа. За Монгол улсын гавьяат холбоочин Цэрэн Дорж. Манай ангид одоо олон жил манай ангийн одоо 20 гаруй жил ангийн зэрэгчээр ажиллаж байсан юм хүн. За Монгол улсын гавьяат багш Батбаяр. Монгол улсын тод манлай уяач Лувсан Балдан гэсэн юм сайхан гавьяатай алдартай хүмүүсүүд манай ангиас төрөн гарсан байдаг юм аа. 87 жилийн түүхтээ Монгол улсынхаа дархан хилийг хамгаалах ариун үйлсэд 87 жил зүтгэсэн Хилийн цэрэгт 1973 онд татагдсан ирсэн. Тэр цагаас хойш өнөөдөр би 47 дахь жилдээ энэ алганд одоо алав хааж байна. Энэ Хилийн холоочны гэсэн 151 дугаар ангид 1992 онд ирээд одоо 27 дахь жилдээ ажиллаж байна. Би 2007 онд цэргийн татварт гарсан боловч анги хамт олонныхоо хүсэлтээр ахмадын хорооны дарга гэсэн сонгуульт үүргийг гүйцэтгэж явж энэ буруу түүхийг замлыг одоо замдаар явж байгаадаа их баяртай байдаг юм аа. Тийм учраас би энэ ангийн буруу түүхийг одоо бас цааш нь өргөжлүүлэх, залуучуудаа уламжлуулах, өвлүүлэх энэ үйл хэргийг одоо хүлээсэн ийм алдар гавьяа хүлээсэн залуучуудынхаа өмнө хүлээсэн энэ түүхэн үүрэгтэй гэж ойлгогддог. Манай анги бол 1937 оны 3 дугаар сарын 9-ний үеэр Маршал Сойсонгийн 47 тод очиадаар холбооны курс гэсэн нэр араа тестийн курс нэртэйгээр анхан байгуулагдсан ийм төвхтэй. Анхны дараагаар нь Үзэн хот гэж Баян хоорон аймгийн харьяат Киев хотны Калидны нэрнжид холбооны дунд сургуулийг төгссөн ийм төслөгчийг одоо анхныхан дараагаар томилоо ажиллуулсан байдаг. Энэ дарга 1947 он хүртэл энэ ангийг 10 жил командлж өнөөгийн энэ сайхан ангийн бэлтгэл суурийг тавьж өгсөн энэ гавьяатай бас нэг офицеруудын нэг манай ахмад үе юм. Энэ ахмад үеийнхаа түүхэн уламжлалыг бид одоо цаашд нь түүхэн замлаар нь замдуулах энэ гавьяат үйлсийг одоо дунд үе бид нэр одоо өргөжлөж яваа юм аа. За Тус ангийг 1939 онд өргөтгөн зохион байгуулж холбооны сургууль гэсэн одоо нэртэйгээр олон төрлийн мэрэгчлэн холоочдыг бэлтгэх одоо ийм үр хариуцлагыг хүлээсэн байдаг юм. Энэ үр хариуцлаганд сахилгаанчин, моторчин, аккумуляторчин, аратист гэсэн төрөл мөргийн холоочдыг бэлтгэж явсан өнөөгийн энэ одоо ангийн олон сайхан мэрэгчлэн холбоочдын их суурийг тавьж өгснөөр онцлогтой байдаг. За 1939 оноос нэг сайхан сонь түүх байдаг юм. Тус ангийг нэг анхны улс төр орлогчтой болгоод гадаад мэрэгчлэнгүүд ажиллаж өгсөн. Анхан одоо гадаадын мэрэгчлэн ажиллаж байсан юм түүхтэй байдаг. За 1944 онд одоо Тус ангийн энэ холбооны курсын дээр бас нэг тусгай араа төсүүдийг бэлтгэх одоо тийм шаардлага гарсан. Энэ болохоор нэг баруун хилийнхээс гарт одоо цагийн байдал хүндэрч ирсэн. Энэ үед бол одоо бас нөгөө тусгай үр гүйцэтгэх одоо өөрөөр хэлбэл тагнуудын үр гүйцэтгэх тийм араа тестүүдийг бэлтгэх шаардлага үүднээс бас манай ангийн ийм одоо курсыг одоо 1944 онд байгуулад Бөөгийн Дамби гэдэг хүнийг анхныхан дараагаар томилсон байдаг. Энэ Бөөгийн Дамби гэдэг хүн сүүлдээ Монгол улсын гавьяат тасгалжуулагч эрхэм хүндтэй цолыг одоо хүлээж авсан. За ангид одоо энэ түүхэн үргээ биелүүлж яваад 1947 онд батальон болон өргөжөөд үүргээ гүйцэтгэсэн боловч цагийн байдал Монгол улс одоо Хилийн аюулгүй байдал одоо бас баталгаажсан гадаад дотоод нөхцөл байдал одоо бас таатай байсан учраас Хилийн зэргийг нэг татан буулгасан үед анги одоо 1953 онд татан буугдсан юм байдаг. Хилээч гэсэн бас одоо татан буугдаж өсөж дэвжих хугацаанд хилжтийн үүрэг орол одоо хязгааргүй тэрэн төгсгүй байн байх одоо мэрэгжлийн одоо юм түүхтэй юм анги юм л да. Ингээ 1967 онд дахин байгуулагдаж өнөө хүртэл одоо энэ хилчин холоочтой бэлтгэх үүргээ нэр төртэй биелүүлсээр өдөө хүрч юм аа. Манай анги 1967 онд тусгай ороод 1970 онд батальон болж 1987 оноос Вайлдын хатуугийг гардан авснаас хойш Хилийн 151 дугаар анги гэсэн ийм нэр хүндтэй нэр анги өнөө хүртэл одоо хадгалж явмаа. Энэ түүхэн хөгжилтэй ангийг манай залуу үе, бидний хойч үе, бидний үеийг залгамжиж байгаа залуу үе маань энэ пуур түүхийгээр залгамжиж яваад ахмадууд их баяртай байдгийг эднийхээ өнөөгийн одоо байгуулж байгаа өнөөгийн бүтээж байгаа
өнөөгийн одоо албаа хааж байгаа байдгийг бид нар нүдээр хараад ингэж явхад сэтгэл өндөр баясаж биднээс ажлын энерги урт уртаа наслах тийм хүч энерги авч явдаг одоо ахмадууд их баяртай байдаг юм аа. За манай анги түүхэнд спорт урлагийн одоо олон сайхан алдартнууд төрөн гарч энэ ангийн спорт болон урлагаараа одоо Улаанбаатар хүрээний одоо ангиуд дотроос тэргүүлж амжилттай сайхан оролцож байсан. За энийг одоо энэ болонд таахан одоо би тайлбарлаж үзүүлье. За манай ангийн хилчдийн урлагийн наадам болон за спортын одоо олон сайхан тэмцээнүүд, за мөн одоо радио пеленгацийн тэмцээнүүд, спортын одоо тэмцээнүүдэд дандаа одоо амжилттай оролцож, цом авч мөн одоо төрүүлж байсан байдаг юм аа. За ингээ манай урлагийн одоо алдартнуудын зургинд байна. За Монгол улсын одоо соёлын тэргүүний ажилтан болвол 10-аад удаа сайхан соёлын тэргүүний ажилтан сүүлд одоо манай залуучуудаас одоо соёлын тэргүүний ажилтнуудад олон одоо төрөн гарсан байдаг. Манай хилчийн холбоочдын аваа бол түүхэн одоо Ахмад үеийн дайчид Хилийн цэргийн одоо бие бүрэлдэхүүн ангийн удирдлагууд санаачлан эх орныхоо газар нутгийг хамгаалах энэ одоо ариун үйлсэд ийм одоо холбогдлогын ойлгох хүндэслэлээр Монголын одоо газар нутгийн одоо бүх отгон тэнгэр хайрхан болоод онцлог нутгийн уул усны чулууны дээдсийг авчирч энэ авааг босгосон. Энэ авааг босгоход бол мөн одоо манай ангийн захирагч Хурандаад Цэрэндөржийн өөрийн одоо санаачлагаар тэрний дээр буян дэлгэр хийдийн хамламд Батцоож гэдэг одоо тэр хүнээр анхлан суурийн тавилж уншлагыг одоо уншуулж ингэж Хилийн авааг бол босгосон түүхтэй. Энэ Хилийн аваа нь бол янз бүрийн одоо энх цагийн үед элдв янз бүрийн одоо осол эндэгдлээс хамгаалах ийм одоо үндэслэлээр бол босгож байсан байна. Тэгээд тухайн одоо 2000 оны цэргүүдийн аав ээжүүд нь бас өөрийнхөө нутаг уулнаас уул уснаас хүртэл энэ аваанд дээжийг авчирч ингэж тавьж байсан түүхтэй юм аа. За хилчин холбоочдын хөшөө нь бол 0151 дугаар ангийн 60 жилийн ойгоор бүтээгдсэн ийм уран бүтээл ийм хөшөө. Уг хөшөө нь бол хилчин холбоочдын яруу алдрыг мөнгөжүүлэх мөн одоо хилчин холбоочдын ажил хөдөлмөр гавьяа тэр бүхнийг одоо алдаршуулах энэ үндслээр бол энэ хөшөө маань 60 жилийн ойгоор баригдсан юм аа. Тухайн одоо хөшөөг бол баримлжуулан зураач Батчаргал, Болдоо, Одонбаяр, Баатар гэсэн одоо сайхан уран бүтээлчд энэ хөшөөг хийж өндөрлүүлсэн ийм түүхтэй юм аа. За сайн байцгаана түүхэн жимээр нэвтрүүлгийнхаа зочин амьд Хилийн техник 151 дугаар ангийн Ахмад хилчтэйг хүрсэн байна. Тэр Хилийн зэрэг гэсэн одоо энэ байгууллагууд одоо Монгол улсынхаа дархан хилийг баталгаажуулж эх орон Монгол улс хизээд мөнх байна гэсэн одоо тэр одоо бэлэг тэмдэг болж өгдөг. Ер нь Хилийн зэрэг хилийнхаа дархан хилийг хамгаалаагүй цагт Монгол улсын хил хязгаар сул байгаа нөхцөлд бол улс орны тусгаар тогтнол баталгаатай байна гэсэн ойлголт байхгүй. Ер нь Хилийн зэрэг энэ одоо баталгаатайг хангаж яваагаагаар одоо Монгол улсын дархан хилийг хамгааж байгаагаар одоо хамгийн нэр төлтэй байгууллага гэж үздэг. Миний хувьд бол ер нь одоо хилчин болно гэсэн тийм анхны одоо хүүхд тахан зорилго тийм тэмүүлэл байгаагүй л дээ. Өөрийн одоо нэг төрсөн төөрөг гэж байдаг шүү дээ тийм ээ. Тэрнийхээ хувь заяагаар нэг Хилийн зэрэг гэсэн энэ хайлттай холбогдсондоо өнөөдөр бас миний хувь заяа энэ сайхан хувь заяатай юм да. Миний аав ээж ахан дүүс одоо ийм хувь заяатай холбож өгөх тийм түүхэн зомлыг одоо миний аав ээж одоо бас тавьж өгсөн юм лөө. Цаанаас нь бурхан башгцсан яаж өгсөн юм лөө гэж бодож байна тийм. Ингээ би бурхан тэнгэртэй энэ хилийнхаа цэнхэр тэнгэртэй хилдээ одоо ингэж мөргөс залбирч явдаг өдний хүртэл залбирч явж байгаа. Миний өнөөдөр одоо ингээд сайн сайхан эрүүл ингэж сайхан явж байгаа нь манай хилийнхаа цэнгэг агаараар амьсгалж хилийнхаа сумд одоо сэтгэл хямрал өндөр явсан доо одоо ийм сайхан одоо сэтгэл хангалуун явж байгаа болоо гэж боддог.
Би 1974 оны 6 сарын 11-ний өдөр Дорногов аймгийн Замун үүдээс цэргийн албан татагдан 051-р анги гэдэг энэ том ангийн айгийн одоо үүдээр орж ирснээр бахархдаг юм аа. Би 1974-аас 75 онд хугацаа цэргийн албан хааж хийж хагаад 1976 онд Хилийн цэрэгт утсан холбоо байгуулах энэ шаардлагын дагуу ажил мэргэжлийн шаардлагын дагуу энэ ангид удирсан албанд агтлагчийн орон дондор ажиллаж амьдралынхаа ихний гарааг энэ ажлаар хийсэн. За энэ хүү ангидаа би одоо тасралтгүйгээр 30 жил цэргийн албанд ажиллаж 5 жил одоо тэтгэвд гарсныхаа дараа энгийнээр энэ ангийн туслах аж ахуйд одоо туслах аж ахуйн даргаар ажиллаж нийтдээ энэ ангид 35 жил тасралтгүй хөдөлмөрлсөн ийм хүн байгаа. За энэ ангийн одоо алдар түүх гэх юм бол 1937 онд байгуулагдсанаас ахуулаад Монгол улсын дархан хилийн холбоог найдвартай хангах, холбоочдыг бэлтгэх, үе үеийн холбоочдын одоо ариун нэр төр алдар гавьяаг үрд мөх залгамжилж явах ийм хариуцлагатай үүргийг хүлээсэн хамт олон гэж ингэж бодож явдаг. Би энэ ингээд одоо ажилласнараа бол нийтдээ одоо 401 тооны одоо ийм цэргийн албаа цэргийн мэргэжлийн зэрэг олгож шугам засварчны одоо мэргэжил олгосон. Сургалт явуулж. За энэ хүмүүс маань одоо улс ардын аж ахуйд амжилт бүтээлтэй ажиллаж энэ одоо улсын 18 суманд холбооны эрхлэгчээр ажиллаж ирсэн. Ийм одоо түүхэн дурсгал байдаг. Энэгээрээс би одоо бахархаж явдаг. Миний энэ яриаг одоо сонсоод сууж байгаа, үзээд сууж байгаа миний надтай зөв Монгол улсын хэлийг холбоожуулах хүндтэй бөгөөд хариуцлагатай үүргийг үе үеийн одоо оны цэргүүд гүйцэтгэж байсан. Одоо цэргийн албан хаагчид миний гарлаар ирж надтай зөвгийн хэдийн холбоог тавих энэ одоо хүндтэй бөгөөд хариуцлагатай ажилд хамтран зүтгэж явсан үе үеийн одоо дайчдаа энэ одоо явчаанд мөчийг далимдуулж та бүхэндээ эрүүл ад жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье гэж ингэж бодож байна. За дараагийн дугаард би бол манай үр хөвгт бол өдөм задгсан холбоочд. Миний том охин бол энэ ангид одоо 24 жил ажиллаад өнөө маргааш бид идэвхтэй гарахтай байж байна. Миний отхон хүү бол энэ ангид одоо 10 хэдэн жил ажиллаад саяхан менжийн застав үүрэг гүйтгэж ягаад албан үүргээ гүйтгэж ягаад тус ангид одоо ингэж ажиллаж байгаа. Манай гэр бүл бол энэ ангид 25 жил ажилласан. Ингээд үе утмаараа одоо энэ ангийн одоо халуун тогоон чанагдаж энэ ангийн хамт олон дотор өсөж хүмүүжиж ажиллаж амьдарч ирсэн юм байгаамаа. Ингээд өнөөдөр энэ одоо хилжид холбоочдын үеийн одоо энэ холбоочдын хилждийн энэ ахуй амьдралыг одоо сутчилж байгаа та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье яриа. Надыг Сэдэн дөржин амар сайхан гэдэг. Би 1978 онд Хилийн цэргийн тусгай дунд сургуулийг дорж 81 онд төгсөөд Дорнотын 31-р отрядад 1981 онд анхны одоо офицер мөрдөг зөвлөж тэр үедэнд Хилийн заставын байлдааны бэлтгэл сургуулийн орлогчоор очилаа. Тэр үеийн одоо ангийн захирагч нь хүйжийн урандаа байлаа, ханган хүйжигд. Ингээд Хилийн цэргээр үндсэндээ 20 жил аль хаасан. Тус одоо 151-р ангидаа бол тэтгэврт гарахыгаа өмнөх нь 2000 онд орж ирээд 2002 онд ингээд ахмад насны цэргийн тэтгэврт бол гарсан. Тэгээд соёлын дээд сургуулийг төгсөөд хөгжмийн багшаар одоо 18 жил одоо ажиллаж байгаа ийм хүн байна.
За би Хилийн цэгтээ 1976 оноос анхудаа амьдралаа холбосон. Халах голын маршал Чойвсангийн нэрэмжит халах голын байлдааны гавьяаны болон байлдааны гавьяаны одонд халах голын 24 дугаар отрядад миний эцэг одоо тэнд офицер тэнд ажилладаг байсан. Тэгээ би тэгэхэд одоо Улаанбаатар хотоос ээжтэйгээ зүг анх 1975 онд аав минь одоо тэнд очив. Тэгээ би чинь тэнд цэргийн алба хаачихсан одоо тийм мэрэгжилтэй тийм одоо хөөхд хөө байсан. Тэгээд манай аав тэнд одоо шийдэж очиод тэнд одоо анх миний амьдрал одоо Хилийн зэрэгтэй амьдралаа холбохын ажил маань одоо тэндээс эхэлж байсан юм аа. Тэгээд тэндээс одоо тэр ангидаа улираа, тэнд ангидаа офицер болж тэгээд 1983 онд манай аав манаас бурхны оронд явсан. Хилийн зэрэгт олон жил алуу хаасан. Хилийн зэргийн одоо тэр дорнод хилийн одоо отрядад олон жил алуу хаасан ийм одоо Ахмад дайчин ийм хүн байсан. Хүүхнээ гэж хүн байсан. Ингээд манай аав маань 1981 онд Буур нуурын застаа гэж одоо сая галдартай анхны усан хилийн застаа байгуулагдаад манай эцэг тэнд амьлагдаж Баялдааны бэлтгэл сургуулийн орлогчоор ажиллаж байгаа. Тэгээд 83 онд одоо бас өвчний учир ингээд өнгөрөхөд манай ангийн захирагч одоо манай Хилийн зэргийн командогч байсан шүүж генерал Сүндүү гэдэг одоо тэр үед манай дарга болны турандаа султаа манай ангийг удирдах байсан. Тэр үед би санааны захирагч дэслэг султаа юм байлаа. Тэгээд манай дарга надыг дууж оруулж за аав чинь одоо ингээ сайхан тэр одоо заставыг анх байгуулж тэр алдар төвхтэй тэр усан хилийн заставд ингэж одоо аав чинь ажиллаж амьдарч байсан юм. За миний хүү одоо ингээд аавынхаа ажлыг аваад тэр заставд одоо ингээд ажил амьдралаа явуулж тэр заставд одоо ажиллах одоо чадахгүй гэт би одоо чаднаа аавынхаа ажлыг би залгамжлаад одоо 1983 онд Буур нуурын заставын байдлын бэлтгэл сургуулийг оруулагчаа тавилгадаж тэр заставд би 87 оногт алуу хаасан байгаа. За энэ застав маань одоо тэр үед анхны усан хилийн застав, маш сайхан застав, хоёр давхар байшинтай, уурын зугтай, цахилгаан гэрэлтэй. Орчин үеийн анхны одоо Монгол улсын тийм застав одоо тэнд байгуулагдж байсан. Тэнд миний үе анх одоо Баялдааны бэлтгэл сургуулийн орлогчийн албыг хааж тэндээс миний аж амьдрал одоо би тэгэхэд гэр бүлтэйгээ дөнгөж суудсан анхны охин маань гарцсан байсан. Тэнд миний одоо тэр заставд миний хоёр одоо хүүхэд маань төрсөн. Тэгээ ер нь миний Хилийн цэрэгт одоо ингээд алуу хаагц би одоо 6 хүүхэдтэй 6 одоо 4 охин 2 хүүтэй. Манай гэр бүлийн хүн бол бид 1978 онд гэр бүл болсон. Надыг одоо салаан даргаас хуулаад одоо энэ олон хоёр би одоо гүнцэндээ 3 дахь ангид одоо манай 151 дугаар анги бол энэ Баялдааны говийн одонд энэ Хилийн цэргийн 151 дугаар ангид би 1997 онд одоо шилжиж одоо Дорн аймгийн 31 дугаар отрядаас шилжиж ирсэн байгаа. За ингээд үнэндээ 30 гаруй жил энэ 3 анги дамжиж ингээд алуу хаахад миний ихнэр надтай цуг одоо алуунд нь хаж хүйтэнд нь хөрж цэргийн дайстынхаа одоо тогоог барьж тогооч, оюутлчин, сайлчин, ариун цэврийн зааварлагч одоо хийгээгүй юм байхгүй. Янз бүрийн одоо ажлууд офицер хүний одоо цэргийн хүний хэлчин хүний гэр бүл одоо хийж явдаг. Ийм ажлыг хийж явсан юм сайхан эмэгтэй би. Ингээд миний би өнөөдөр энэ ангидаа 2003 онд одоо тэтгэвртэй гарсан. За ингээд энэ хугацаанд би одоо алуу хаах хугацаанд бол бас командын ажил бас олон жил хийж сийхийн хажуугаар бас цэрэг дайштайгаа бас соёлжуулах, соёл хүмүүжлийн ажил, улс төрийн орлогч, соёл хүмүүжлийн одоо ажилтнаар бас олон жил ажилласан хүн байгаа. Урлаг соёл одоо урлаг дуртай, багаас их урлаг дуртай юм байсан. За ингээд одоо бас төр засгаас надыг тэргүүний уран сайханч Монгол улсын соёлын тэргүүний ажлын цал тэмдгээр одоо шагнасанд одоо би баярлж авдаг. Ингээд өнөөдөр бас энэ ангийнхаа одоо Ахмад дайчтай өнөөдөр энэ сайхан буурал түүхийн жимээр гэдгийн сайхан ярилцлаганд оролцож энэ өнөөдөр зураг авахууж ангийнхаа талбай дээр бас ингээд ангийнхаа алдрын тасалгаанд одоо орж хүүхдүүхээ танилцсан ингээд явж байгаа маш их сайхан байна. Ингээд өнөөдөр энэ сайхан нэвтрүүлгийг хийж байгаа одоо танд маш их баярлалаа. Хилчдийн амьдралыг одоо сайхан явж ингэж судалж
энэ Хилийн цэрэг хилчин хүн гэдэг бол маш сайхан амьдралтай юм сайхан улсууд байдаг. Эх орныхаа дархан хил хязгаарыг үе залгамжлан алуу хааж өрг хүүхэд нь одоо миний охин өнөөдөр энэ ангид алуу хааж байна. Ахлах цолтой. Манай хөргийн хил хамгаалах газар удирдах газар ажилладаг хошуу цолтой юм. Би дандаа одоо үе залгамжлаад одоо ингээд Хилийн цэрэгт ингээд насаараа үед одоо ингээд эх орныхаа дархан хилийг хамгаалдаг ийм сайхан хүмүүсүүд байдаг. Ингээд өнөөдөр бидний амьдралыг судалж хилчин эх орныхаа дархан хилийг хамгаалж байгаа хилчдийн маань амьдралыг судалж энэ сайхан буурал төвхийн жимээр явж энэ бидний аж амьдрал өнөөгийн одоо манайгийн сайхан залуучууд маань хэрэг болох ирээдүйн одоо эх орны дархан хил хязгаарыг одоо хамгаалж эх орны аюулгүй байдлын төлөө зүтгэж байгаа өнөөдрийн залуус хэрэг болохын сайхан нэвтрүүлгийг бэлдэж хийж байгаа танд одоо маш их баярлж байна. Нэгэнт энэ ангийн одоо их түүхийн жимээр гэсэн одоо энэ сайхан нэвтрүүлгийг оролцож байгаа одоо ингээд туйлын баяртай байна. Ингээд би энэ ангид одоо насаа барсан 30 жилийн ангид одоо ажилласан учраас үе үеийн одоо ангийн дарга нарынхаа тухай дурсамж хэлэх болохгүй байхаа. Намайг одоо энэ ангид одоо цэрэг орж ирж яхад манай одоо анги холбооны ороод гэсэн нэртэй байлаа. Манай холбооны ороотын зэрэгчээр дэд хурандаа Эренцэн даваа гэдэг хүн ажиллаж байлаа. Дараа нь одоо батальон болсон. Батальоны одоо захирагчаар хурандаа Намсрай гэдэг нэг сайхан хүн ажиллаж байлаа. Тэрний дараа одоо ангийн зэрэгч одоо хошууч Мэжид дөрж гээд байлаа. Тэрний дараа одоо хурандаа Цэрэн дөрж гээд авсан. Миний оны зэрэг. Өнөөдөр энэ хүн маань Монгол улсын гавьяат холбоочин хурандаа солтой явж байна. За энэний дараа Бямсран дарга авсан. Одоо Бямсран дарга маань одоо генерал болоо явж байна. За дараа нь Гамбол дарга авсан. Гамбол дарга маань одоо Хилийн цэргийн хэмжээнд өдөрт халбанд чадаж ажиллаж байна. Одоо үе залгамжлаад Ган Эрдэнэ дарга энэ ангийг одоо өдөртөө явж байна. Ингээд одоо энэ үе үеийн одоо энэ ангийн захирагч нартаа ажлын үнээр амжилт хүсье гэж бодож байна. Аюултай хүмүүсүүд байдаг. Яруу найрагч нар хөгжмийн зохиолч за миний хажуу сууж байгаа энэ сайхан дэд дурандаа залуу бол хөгжмийн зохиолч юм залуу. Монгол улсын гавьяа жүжигчин төвшин төгсийн одоо төрсөн ах. Ийм хүн. За сайхан хай зохион. Сайхан дуу одоо зохиодог. Би бас найзынхаа тохиосон өнөөдөр нэг сайхан дуугинд бас цоо шинхэн дуу бас хэлчихэд маань одоо сонирдгийг ингээд бид одоо баяа хөгжмөнтэй ингээд бас хэлжтэй сонирхуулъя. Тий. Ингээ манай амар сайхан дэд турандаагийн маань хөгжим, амар сайхны үг эх орны дайчин баатар гэдэг юм л байгаа. Хамгаалan болсон цогтой хичин батруу ооём монхол хөн дусагдаа өндөр дэцси мартан батруу усан дайсны цагийг мохосон ачин цогтой ахмад батруу хари дайсны зүрхийг хүсээ хаттан зор Батруу ялцсан батралаг зөвлөлтийн андууд яруу алдан их орончд юм ялалтын толлоо аюу туулан аттан айна тэдэсэрөссөн дарсан дайсны таргийг мохосон найчин согтой ахмад батруу хари дайсны хүсээ аттан зар бантаватруу жахалаг цэргүүдийг хэмэрлэг жагсаал үнэвэр хөгжмийн Сүрлэг аялгоо эрлэхэг хүмүүний цогийг бадраач их хорондоо тангаргоргоо цэргийн даргын цэнхэн дуунаар янжан туугийн өрсгөн амираад аршин аян холин нэлүүдээ армин жагсаал
алхаж явна цэргийн даргын цэнхэн дуунаар жанжин туугийн усхан амираа аршин аян гонны нэлүүлээ арбин жагсан алхаж явна За энэ сайхан нэвтрүүлд оруулж байгаа танд их баярлалаа. Би өөрийгөө их азтай гэж бодож байна. Өдөө одоо 29 жил Хилийн зэрэг төлмөрч энэ одоо олон хэлчид дундаас ингэж орж иж найз нөхдөдөө ингэж сууж байгаад үнэхээр одоо баярлж байна. Миний хань ч гэсэн одоо надыг одоо ардлын мандаж амьдралд минь одоо хазаахтан төшиж ингэж бас Хилийн зэрэгт цогтой амьдралыг одоо залгуулж явсан. Энэнийг нэг далиндуулаад ярихад миний одоо аав маань өвөг эцэг болох сан гэдэг бол одоо халах голын 39 оны дайнд оролцож явсан ийм одоо учир утгатай. Хамгийн гол нь одоо эх орны одоо энэ газар шорооны төлөө тэр ахмад энэ сайхан газар нутгийг бид бүхэнд үлдээхийн тулд ам би халуун бүлээн цусаа урцгаж явсан гэдэг бодоход бол надад бол заримдаа бол эх орны газар шороо нутгийг одоо энэ алт баялаг гэж ухаад байгаа. Заримд бол үнэхээр харамсдаг. Бид нар чи ирээдүйдээ үр хөвгтөө юу л дэх гэдэг. Энэ алтыг ухлаа гэд хэн юу нь хожчих гэдэг. Тэгтэл өчнөө 70 сая энэ малтай ийм том газар тай. Тэгээ 21 хэдэн аймагта энэс сайхан амьдрах үйлдвэрлэлийг бий болгоод ингэж хөгжиж сайхан өхнөө сайхнаар нь байлгасаа гэдэг. Тийм л одоо юм их боддог да. Өөрийнх чинь одоо энэ сайхан нэвтрүүлэгт бас туйлаас их баярлаа. За баярлалаа та бүхэндээ. Хилийн тэнгэр цэлмэг байг. Та нартай их баярлалаа. Үе ахмад хэлчдийн үлгэр дуурайр болгож бүх Хилийн цэргийн ангийнхан хэлчид ч гэсэн та нарыг минь үзээд бахархаж байгаа баха гэж бодож байна. Монгол улсын дархан Хилийн олон километр газрыг одоо зорж ингэж явж байгаа таны хувьд бол би хилдээ татгаж сэтгэлээ чи одоо ерөн ч одоо сэтгэлээтэй ийм сайхан эмхтэй хүн байна гэж ойлгож байна. Унагаана цусээ хилдэр гундагаад удаманутага эзэн шиг хамгааласан олонний хайр цэргүүдийг хараад орчлонг багтаж хүшээ хайрласан сэтгэлийн цэнхэрчура сэмлэхий итгэлийн тэнгэр тэрмин хилчин сэтгэлийн цэнхэрчура сэмлэхий миний ээж бол оюун цэцэг гээд эмч хүн олон жил сургуулийн эмч хийсэн сайн хүн байгаа. Ээжигээ би олон удаа гомдоож авсан байх үгэнд нь орохгүй. Гадуур ер нь явах мөх гээл. Тэгээд энэ дэрэл би ер нь олон сарын хугацаанд бодохдоо ухаарсан. Цэрэг тэргээс өмнө ямар их цаг хугацааг хэрэггүй зүйл зарцуулж дэмий зүйл зориулж байснаа ойлгож байна. Одоо маш их. Тэгээд ээждээ маш их хайртай шүү гэдэг үг яг үүрэндээ их цараад ерөөсөө хэлж үзээгүй. Тэгээд энэ ээждээ хэлэхэд одоо таньдаа маш их хайртай шүү. Хүүгээ танийгаа гомдоож авсан бол тэр уучлаарай гэдэг хэлмээр байна. Манай ээжийг пүрүүсүрэн гэдэг жирийн нэг малчин бүсгүй байгаа. Тэгээд би ер нь цэрэг тэрхээс өмнө ээжигээ маш их гомдоож ирсэн. Олон ч зүйлэг хийж буруу зүүн зөндөө орооцолтож авсан. Тэр болгонд ээж маань намайг уучлж өршөөдөг гэсэн. Өөр хүн бол хизээч тэхгүй гэдгийг энэ дэрэл маш их бодож байна. Энэ их хугацаанд ээжтэй маш их хайртайгаа мэдэрч байна. Тэгээд ээжтэй хэлэхэд хүн таньдаа маш их хайртай шүү. Гомдоож өсмөл уучлаарай л гэж.